Хөдөлмөрийн гавьяаны Улаан тугийн одонд, Алтан гадас одонд Баян хонгор аймаг. Хүн төрлөختний үүслийн өлгий хөгс эрхүйд монголчуудын оюуны төв болсон Баян баяны дээд бахархалт Баян хонгор нутаг минь. Хүүхдийн байгууллагын ариун түүхийн мөрөөр 1921 он Монголын тэнгэрт эрх чөлөөний наран мандаж ардын хувьсгал ялсан түүхэн цаг үе. Тэр үеэс эхлэн шинэ Монголын ирээдүй болсон хүүхэд багчуудыг сурган хүмүүжил төлөвшлийг нь гэгэн ирээдүй рүү чиглүүлэх их үйлс эхэлжээ. Ардын төрийн ивэл дор хүүхдийн байгууллагууд байгуулагдаж балчир насныханд эх оронч үзэл, энэрл хайр, хамтын хүчний үн цэнийг ухааруулсан анхны алхмууд тавигдсан юм. 1925 оны 5 дугаар сарын 8. Энэ бол Монголын хүүхдийн байгууллагын түүхэн эхлэл. Хүүхдийн байгууллага 1925 онд залуучуудын санаачлагаар хойчийн залгамжлагч багчуудын холбоо нэрээр үе үеийн хүүхэд багчуудыг нэгтгэж тэдний зүрх сэтгэлд алсын ориглыг зорих галыг бадраасан онцгой өдөр билээ. Баян хонгор нутгийн хүүхдийн байгууллагын анхны гэрэлч мөн энэ л цаг үеэс эхлэн ассан түүхтэй. Аймгийн 1-р 10 жилийн сургуулийн пионерын бүлгэм үүсч хүүхдийн дуу цангинсан хүмүүжил хөгжилийн шат татсан он жилүүд байлаа. Түүхэн он жилүүдийн эрхэм хэрэгжүүлэгчдийн төлөөлөл 1950-ад онд манлайлагч багш нар болох Бадарчуу, Цэрэнжамц, 1960-ад онд Даш Пунцаг, Цэвэг мэд нар ажиллаж байлаа. Хүүхдийн байгууллагын түүх гэдэг бол зүгээр нэг он сар, нэрсийн жагсаалт биш. Энэ бол эх оронч сэтгэл, энэрл хайр, эрх чөлөөний үн цэн, хамт олонны уур амьсгалаар ундарсан амьд домог юм. За анхны пионерын аймгийн эвлийн хорооны 2 дугаар нарийн бичгийн дараад пионерын зөвлөлийн дараагийн ажил хариуцсан юм аа. Тэгээд тэр үед чинь пионер хүүхдүүдийг эсгэж пионер өрнөлөх өгдөг. Хойд пионерын зөвлөлийн дараа миний гар үсгтэй, тэгээд амхтай тэмдэгтэй ингээ өрнөлөх өгдөг юм байсан. За манай Баян хонгор аймгийн хувьд холоон онцлог вэ. Тэгээд давчхан дотор миний үед өөрөөр хэлбэл 60-аад оны сүүлч 70-аад оны дундуур намын орой эвлийн нэргээр анги хамтлагаараа 78 дугаар төгсөөд хөдөө малчуудаар гарах энэ хөдөлгөөн өрнөсөн. Ягаад гэвэл тэр үед бол малчтай маань ихэнх нь ахмад малцсан болсон. Залуу малч нэгэнд дутагдaltaй байсан. Тэгээ манай аймгийн асуудалтай Төвийн 8 жилийн 2 дугаар сургуулийн маань бүлгэгийн зүйлийн дарга он сургалтын 7 дугаарыг он сайн төгссөн банлогийн дүүрмаа гэдэг хүүхэд. Тэгээд тэднийг нийлсэн 12 хүүхэд анги хамтлагаараа тэр 12 хүүхэд нийлээд бүгд найрамдах Монгол улсын хөдөлмөрийн баатар Батачиргааг Огоо баатар гэж нэрлэдэг байсан. Тэр үед хөдөлгөөнтэй угаалдаг. Тэрийг дагаад J-с мэдүүл нэрлэлтээр бол малчин болж байсан. За танд баярлалаа. Тэгэхээр энэ цаг үед та дурдж хэлээ. Улсын хэмжээнд Баян хонгор аймаг хүүхдийн байгууллагын цааш нь үлгэр дуурайл болоод хөгжүүлэх чиглэлээр бол ингээд үе одоогийн малчид хөдөлмөрчдүүд дандаа тэр үеийн малчид ажиллаж байсан хөдөлмөрч хавшгааш хүмүүсийн үр сад байдаг гэдэгт би нээсэж байна. Тэгээд та энэ хүүхдийн байгууллагт ажиллаж байснараа танд ямар бахархал сэтгэл төрдөг вэ? Ерөөсөө одоо хүүхдийн байгууллагт олон жил ажилласан асуудал би бол бүлгэгийн дээр байсан. Сурч явахдаа. Бүлэг салаан дээр байсан. Баян бүлгийн баг сургууль төгссөн. Бүлгэгийн дээр байсан. Тэгээд дараагаар нь тэр аймгийн эвлийн хороонд ирээд бол пионерын зөвлөлийн дээр бол. Тэгэхээр энэ хүүхдийн байгууллага гэдэг чинь бол хүний өөрийн төлөвшүүлдэг. Захирах хэсгийг ойлгуулдаг. Тэгэхээр бидний үе чинь бүлгийн зөвлөлийн дараагийн үе бол тэр бүлэг салаатын дараагаар ягшлал билүүл. Тэр багш нар маань, пионер удирдагч нар маань бүлгийн зөвлөлийн дарахтаа тэр бүлэг салаатын дарахтаа дүшиж ажилладаг байсан. Энэгээр тэр хүүхдийн чинь биеийн даалгадаг, эрдэнэ ном сурдаг, хичээл сургалтанд даа явдаг, хамт хүмүүсээ хүнддэг, өөрөө зохион байгуулалтанд ордог. Ийм чанарыг эзэмшүүлдэг байсан. Энэ чанар байж гисэн дараа нь би намын хороонд ажилласан, төрийн байгууллагт ажилласан, олон жил удирдах ажил хийсэн л дээ. Үндсэндээ тэгэхээр төр төлбөр 50 жил болсон. Тэгэхэд тэр хүүхдийн байгууллагт ажиллаж байсан, хүүхдийн байгууллагаар дамжиж байсан, тэргээр орж ирсэн ёс суртахуун,
мэдлэг чадвар дадлага маань бол тэр дараагийн одоо ажилд бол тун насанд хүрэхэд бол тэрэг болж ирсэн. Энэ хүний хүндэгтэй хүнтэй харилцдаг одоо энэ хүн чинь тэр хүүхдийн байгууллагаас хэлж байсан та. Баярлалаа. Бахархдаг. Маш их баярлалаа. Аюу гоё одоо дурсаж яриа өгнөлөө. Тэгээд дараа 1990 оноос хойш энэ хүүхдийн байгууллага маань цаашаа улам өргөж тэлээд Баянгар аймагта скаутын хөтөлбөрийг одоо манай хүүхдийн төлөө төвийн арга зүйч байсан давгийн Юндэн Базар аюултай сургуульд эхэлж байсан Даваа самбуугийн оюун сүрэн. За миний би өөрөө 3 дугаар жилийн сургуулийн хүүхдийн арга зүйчээр ажиллаж байсан. Бид 3 болоод Баянгар аймагта 92 онд анхны скаутын хөтөлбөрийг үүсгэн байгуулад энэ байгууллага нь цааш одоо улам өргөжин тэлээд Баянгар аймагта тийхэл улсын хэмжээнд нэлээд үлгэр дуурайл ажилладаг энэ байгууллага байдаг. Тэгээд энэ л бол одоо та бүдийн тавьсан тэр хүүхдийн байгууллагын үүсэл хөгжлийн түүхтэй салшгүй холбоотой байдаг юм аа. За баярлалаа. Баянгарын хүүхдийн байгууллагын удирдагчдын түүхэн замналыг өгүүлбэл хүүхдийн байгууллагын ариун үйлсийг бүтээж үеийн үед түүчилсэн олон эрхмүүдийн нэр өнөөдөр түүхийн хуудаснаа алтан үсгээр бичигдэн үлдэж байна. Тэд бол хүүхдийн төлөө халуун сэтгэл, хичээл зүтгэл, залуу халуун насаан зориулсан хүүхдийн байгууллагын бат цайзуулсан хүмүүс байлаа. Түүхэн хуудсыг сөквөл 1942 оноос эхлэн Жожил сүрэн хэмээх хэрхэм аймгийн пионерын зөвлөлийн дараагаар анхлан томилогдсон ажиллаж Баянхонгор аймгийн хүүхдийн хөдөлгөөнийг түүчээлэн галыг асаасан бол түүний араас 1946-аас 1948 онд Норов Ирэнчин, 1948-аас 1950 онд Жамц, 1950-аас 1951 онд Лувсан нар ажиллан тууштай үргэлжилүүлсэн юм. 1950-аас 1960-ад онд Дамдын сүрэн, Пунцаг, Балдан, Дорж, Цэрэн Чоймбол зэрэг олон дарганаар энэ үйл хэрэгт зүтгэж хөдөлгөөнийг бүс нутгийн хэмжээнд улам хөгжүүлж чадсан юм. 1960-аас 1980-ад онд хүүхдийн байгууллагын хөгжил эрчимчсэн он жилүүд байлаа. Тухайн үед Цэрэн Жамц, Чулуун Дорж, Мянган буу, Бат Жаргал, Эренчин Дорж зэрэг хүмүүс хариуцлага хүлээж бодлого үйл ажиллагааг хөгжүүлж хүүхдийн байгууллагын суурь болсон ажлуудын эхлэл тавигдсан. Харин 1986-аас 1988 онд Ж Шараа хэмээх манлайлагч, үүний дараа Б Бата 1988-аас 1991 он пионерын зөвлөл хүүхдийн байгууллага хүүхдийн төлөө төвийн дараагаар давхар ажилласан шинэ үеийн эхлэл байв. 1991-ээс 2016 онуудад хүүхдийн төлөө төвийн дараагаар Баасан хүү, Энх туул, Энх жаргал, Дулам сүрэн 2016 оноос Мэнд баяр нар ажиллан орчин цагийн хүүхдийн байгууллагын бодлого, хөгжлийн шинэ хуудсыг нээсээр байна. Энэ бүх эрхэм хүмүүсийн нөр их хөдөлмөр чин үнэнч зүтгэлээр Баянхонгор аймагт хүүхдийн байгууллага өдгөө хүртэл оршин тогтнож өөр өөрийн онцлогтойгоор ирээдүйг гэрэлтүүлэх түүчээ болсоор байна. Онцлог ажлууд 1962 он Өвгөн жаргаланд хүүхдийн туслан Баатар хайрхан пионер хаданд багчуудын гэгэн дуу цуурай Төвийн голын цэнхэр мандалд хүүхдүүдийн баярт цуурай ургана. Баянгар аймгийн хүүхдийн өвгөн жаргаланд туслана. Монгол улсын хэмжээнд одоо хүртэл төрийн мэдэлд үлдэж хувьчлагдаагүй цөөн хэдхэн туслангуудын нэг юм. Энэ бол уламжлал, түүх, үнэт зүйлсээ хадгалан авч үлдсэн хүүхдийн төлөөх бодлогыг тууштай хэрэгжүүлж ирсний тод илрэл билээ. Мөн тус туслан жил бүр хүүхдийн хөдөлмөр тусланг тасралтгүй зохион байгуулдгаараа онцлог юм. Хүүхдүүд энэ үеэр зөвхөн амарч зугаалахаас гадна хөдөлмөрийн үн цэнийг мэдэрч өөртөө итгэх итгэл, хамтын оролцоо харилцааг ухамсарлан төлөвшдөг, хөдөлмөрөөр хүмүүжих, хүн чанартай өсөн торних уламжлалт нүүдлийн соёлыг түгээн дэлгэрүүлсэн байгаль дээлтэй бүс нутгийн туслан болох зорилт дэвшүүлэн ажиллаж байна. Зөвхөн ноос тээвэрлээгүй зүрх сэтгэлийн илгээлт хүргэсэн түүх. Цагаан алтны цуваа 1964 он бол Баянхонгорын пионер сурагчдын бахархалт тэмдэглэлийн нэгэн онцгой хуудас болон үлдэжээ. Тэр жил цагаан алтны цуваа хэмээх санаачлаг орон даяар дуйлаан тарж хүүхдийн хөдөлмөр, эх оронч сэтгэлгээг элтгэн харуулсан үлгэр дүүрэлэл болсон ажил байлаа. Баянгар аймгийн 5000 гаруй пионер сурагч урам зоригоор нэгдэн 3000 гаруй хонийг хамтран нослож 120 тонн ноосыг хураан авч
30 гаруй автомашины цуваагаар 10 пионер төлөөлөгчийн хамт Улаанбаатар хот руу хүргэж төр засагтаа гардан өргөн барьсан нь энэ. Хүүхдийн гарт багтсан энэхүү сэтгэлийн бэлгэн Монголын хөгжлийн түүчээ болсон залуусын туулсан зам мөрийн тод гэрч байлаа. Энэ түүхэн үйл хэргийг тухайн үеийн Монголын хувьсгалт залуучуудын эвлэлийн төв хорооны нарийн бичгийн дарга Пүрвж, Монголын пионерын төв зөвлөлийн дарга Сүрэн Жавнар гүн утгаар нь хүлээн авч пионерын гишүүдийн хамтын хүчний утга учирыг онцлон үнэлсэн юм. Харин энэ ажлыг газар дээр нь мандайлан зохион байгуулсан хүн бол Баянгор аймгийн ерөнхий боловсролын сургуулийн пионерын зааварлагч Бэгзийн Баш Цэрэн байлаа. Түүний удирдлагадор хүүхэд эв нэгдэл хөдөлмөрийн үн цэнийг ойлгож өөрсдийн хүч хөдөлмөрөөр түүх бүтээж чадсан билээ. Цагаан алтны цуваа зөвхөн ноосны тухай түүх биш. Энэ бол хүүхдийн оролцоо, эх орондоо хандах чин сэтгэл, үнэт зүйлд тулгуурласан хамтын хүчний гайхамшигт тод жишээ байсан. Монголын хүүхэд багчуудын түүхэнд мартагдашгүй дурсамж болон үлдсэн 1978 он. Энэ жил Монгол улсад анх удаа баригдсан олон улсын пионерын лагерт хамгийн сайхан утга агуулмжтай нэр өгөх улсын хэмжээний уралдаан зарлагдсан нийт пионер сурагчдын урам зоригийг бадраасан онцгой үйл явдал болсон юм. Уралдаанд оролцогчдын сэтгэлгээ, уран сэтгэмжийн уралдаан дундаас Баян-Хонгор хотын 10 жилийн түнд сургуулийн 4-ийн бие ангийн сурагч Бяцхан охин Эчин хорлоо тэргүүн барь эзэлж түүхэн нэрийг бүтээжээ. Энэхүү нэр нь найрамдлыг баттадхан тунхагласан, найрамдах ирээдүйн гүүр болон сүндэрлсэн найрамдал хэмээх эрхэм нэр байлаа. Энэхүү нэр нь зөвхөн нэгэн лагер төдийгүй дэлхийн олон үндэсний хүүхдүүдийн сэтгэл зүрх, инх тайвны мөрөөдлийн бэлэг тэмдэг болон өнөөг хүрчээ. 1925 онд үндэс суурь тавьсан пионерын байгууллагаас ихтэй энэхүү түүхэн заманд нь хүүхдийн хөгжил хамгааллын бодлогоор дамжин өнөөдөр хүүхэд гэр бүлийн хөгжил хамгааллын газар нэртэйгээр 100 жилийн түүхээ бичиж байна. Энэ байгууллага нь үе үеийн түүхэн өөрчлөлт, нийгмийн хөгжлийн алхам бүрийг даган шинчлэгдэж 1991 онд хүүхдийн төлөө төв, 2012 онд хүүхэд гэр бүлийн хөгжлийн хэлтэс, 2016 онд гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар, 2024 оноос хүүхэд гэр бүлийн хөгжил хамгааллын газар болон өргөжж цаг үеийн шаардлагад нийцсэн бүтэц орон тоотойгоор үргэлжилж байна. 100 жилийн түүхэн замналтай байгууллага хүүхдийн сайн сайхны төлөө тууштай ажиллаж ирсэн нийгмийн тулгуур институт. Монгол гэр бүлийн бат бөх аз жаргалтай оршихуйн суурийг амжилттай тавин гэр бүлд чиглэсэн цогц үйлчилгээг эхлүүлж хүүхдийн өөрөө удирдлагын байгууллагуудыг хөгжүүлэн хүүхдийн оролцох эвлэлд нэгдэх эрхийг дээдэлж тэдний дуу хоолойг нийгэмд таниулж чадсан. Хүүхэд нэг бүрийн сайн сайхны төлөө хүүхэд гэр бүлийн нийгмийн ажилтнуудаар хүрээгээд хэлсэн. Шин санаачлаг, шилдэг туршлага, хамтдаа шийдий төсөл, хүүхдэд ээлтэй орон нутаг, сайн аав хөтөлбөр, хүүхдийн цуслангийн хөгжлийн тусгай хөтөлбөр, хүүхэд оролцооны загвар хөтөлбөрүүдийг амжилттай хэрэгжүүлж улсын хэмжээнд түгээн дэлгэрүүлэх эхлэл тавьсан туршлагатай хамт олоо. Хүүхдийн байгууллагын 100 жилийн ойн баярын мэндийг хүргэе.